За сайн байцгаана уу? Намайг Жаргал Цахаа багт очрох үе гэдэг. Би Монгол Улсын Их Сургуулийн Шинжлэх ухааны сургуулийн экологийн хөтөлбөрийн 4-р курс аваад байна. За би хурах болон хүйтний хөндийн устай мархах газрын жинхэнэ аал хэлбэртний олон янз байдлын судалгааны явцаас та бүхэнд танилцуулах болноо. За тэгээд судалгааны үндэслэл гэх юм бол Монгол орны малын тоотолхой бол эрчимтэй өсцөөр байгаа. Энэ нь болохоор экосистемийг доройтуулж амьтдын амьдрах орчинд бол нөлөөлж байна гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ хүн нөлөөллөс үүдэх биологийн олон янз байдлыг өөрчлөлтийг бол судлах шаардлага бий болж байгаа юм аа. За тэгээ манай судалгаа болохоор Хинтийн аймгийн хурах болон хүйтний голын хөндийн тархсан арены буюу жинхэнэ аалзны багийн аалзын олон янз байдлыг хоёр хөндө дээр харьцуулах байгаа. За тэгээд мөн үүнээс гадна хоёр хөндө тус бүр дээр мал бэлчээрлэлттэй талбай болон мал бэлчээрлэлтгүй буюу хашаалсан талбай хооронд нь харьцуулнаа. За тэгээд амьдрах орчны бүтэц ургамжлын үзүүлэлтүүд нь болохоор аалзны тархалтанд бол шууд нөлөөлж идэг байгаа. Тэгээд тийм ч учраас аалзыг бол биологийн олон янз бүрийн судалгаанд ашиглахад нэлээд тохиромжтой индикатор бүлэг хоригдсон гэж үлэн зөвшөөрдөг юм байна. За тэгээд судлагдсан байдлын хувьд гэх юм бол Монгол орны дандаа зүйлийн бүртгэлээр явсаар ирсэн. Хамгийн сүүлд бол 2018 онд аалзуулаач Мариускол Монгол оронд 25 аавгийн 615 зүйлийн ААЗ байна гэж зүйлийн жагсаалт гаргаад өгсөн байгаа. За тэгээд судалгааны маань төврийн арга зүй болохоор 3 арга зүй сонгож авсан. Учир нь амьдрал орчин өөр өөр амьдрал орчинд байгаа ААЗнуудыг бүгдийн төвөртэй хамруулахын тулд ийм 3 арга зүй сонгож авсан байгаа. Нэгдүгээр нь болохоор хүрээ ашиглан гараар түүх буюу 50 см-ийн хүрээний дотор гараараа түүн. Хоёрдог нь болохоор нөхөн урх ашиглана. Гуравдог нь сачокор ашиглан төвөрлөлт хийх байгаа. За хурхын үндийн талбай ургамлж тарагдаж байна. За энэ нь болохоор хүдний үндих. За тэгээд 7 хоногийн зайтай 6 удаагийн давталттайгаар төврийн хийсэн байгаа. Энэ болохоор 7 сарын 4-өөс 8 сарын 7 гэсэн үг. За тэгээд энэхүү графикт болохоор хурх болон хүйтний үндэд төвөрлөгдсөн бодгалын тоог илбэгшлийг харуулж байна. Энэчнээс харахад бол хурхын үндэд хүйтний үндэг бас бол бодгалын тооны хувьд 3 дахин илүү байгаа нь харагдаж байна. За тэгээд 7 сараас 8 сар 8 сарлууд өгөх тусам төвөрт хамрагдаж байгаа бодгалын тоо бол буурч байгаа юм динамик бол харагдаж байна. За тэгээд энэ болохоор хүйтний голын хөндийн болон хурхын голын хөндийдэх мал бэлчээрлсэн болон мал бэлчээрлээгүй талбайдаас баригдсан бодголын тоо илбэгшлийг бол харуулсан байна. Хараар бол мал бэлчээрлээгүй буюу хашаалсан талбайгаас барьсан бодголын тоо байгаа. За тэгэхээр мал бэлчээрлсэн талбайгаас төвөрлсөн аалзны тооноос бол хамаагүй илүү байгаа нь энэ чэнэ санагдаж байна. Айл аль хөндий дээрээ. За тэгээд энэ болохоор хурх болон хүйтний хөндийг бас баригдсан зүйлийн тоог бол харуулж байна. Зүйлийн баялагийг бол энэ чинь харуулж байна. За тэгээд саарлаар бол мал бэлчээрлэлтгүй хашаалсан талбайгаас барьсан зүйлийн тоо бол илүү өндөр байгаа нь харагдаж байна. Аль аль хөндий дээрээ. За харин энэ болохоор хажуу талын баруун талын график болохоор аалзнууд бол олзоо барьж идэхтэй бол тодорхой зан төрхийн тийм стратеги гэдэг үзүүлж идэг. За тэгээд хараар болохоор мал бэлчиж явах үеийн одоо юм стратеги үзүүлдэг аалзны зүйлийн тоог бол харуулсан байна. Тэгэхээр ер нь төдийлөн нэх ялгаа харагдахгүй байгаа боловч мал бэлчээрлэлтгүй болоод ирэнгүүт энэ маань хоорондоо асар их ялгаатай болоод зүйлийн тоо нэмэгдээд ирж байгааг та бүхэн харж байгаа хаа. За тэгээд хашааны гадна болон дотор талд маань тийм сонирхолтой зүйлүүд бол таарч исэн. Дотор талд маань жишээ нь ингээд бодголын тооны маань баран 90% нь энэ хоёр зүйл бүрдүүлж исэн. Хашаа дотор бол үсний өрөөнд төр нилээн төстэй тийм нийшиг хувааж хэргэлдэг хоёр зүйлийн аалз байгаа. Энийг бол үргэлжлүүлэн судлах бол шаардлагатай байгаа маа. За хашааны гадна бол энэ маш жижиг ийм аалз
бол олон тоогоор байгаа. Энийг муу айдл судлах шаардлагатай байна. За тэгвэл хүйтний голын хөндийн жинхэнэ алсны багийн зүйлийн баялаг болон хэлбэгшил хурхын голын хөндийнх бас бага байлаа. Харин альч голын хөндөд зүйлийн баялаг хэлбэгшил нь мал бичээрлэлтэй газар харьцангуй бага байгаа нь харагдаж байна. Энэ нь мал бичээрлэлт алсны амьдрах орчинд хүчтэй нөлөө үзүүлж байгаа гэлтэж байна. За тэгээд эдгээр үр дүнгээс харахад бол судалгааны арга зүйг хадгалан урт хугацаанд үргэлжлүүлэх нь малын нөлөөнөөс үүдэх амьдрах орчны доройтол нь алсны голын янз байдлыг хэрхэн нөлөө өөрчлөлт учруулахыг бол ажиглахад хэрэгцээтэй шаардлагатай байгаа юм аа гэд дуусчих юм аа. За анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.